Сай. А тэрэлт чамаг ин гэдэг вэ? Минь тамар. Хитнэс тав. Тав. Өнөөдөр 3 найзтай ямар ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг. За зүгээр ингэ дуугаад болъё. За тэгээ. Амсмаас саж утгсан хамгаалсан эрх бам багам барьж эр нүрэ нэртэгсэн итэн чэн гаамэ ухаан мэдэгвээ уучгаан бэж өсөж тантай утж үзлээ тэнгэс далай аялж үзлээ тэмүүжэн тантай тоглож үзлээ орой мөрөгтөн оонож үзлээ анангийн усанд Сонгоч үзүүлээ, юсэн гүрлэг тэрчэн, үүг хаяг за, ерөөсөө бичэн, дилэггүй сэрлээ. Юсэн гүрлэг тэрчэн, үүг хаяг за, ерөөсөө бичэн, дилэггүй сэрлээ. Хабайр үлгий! Одоэр шүлгээ мэшээрээ. Нэгдгүйр зан, нэгдгүйр зан, дэнч талаар зас, дээвэр шатаар зас, хаалг үдээр зас, хаад бол зас, нарний түйон гэлэлсан, наймэн түхтэйг алханан, зүүхан гад улсан, зүрс улсан, гэрийн үтаа цэнгэрлэн, тэртэй холуа цэнгэрлэн. Замайлгий! Одоо харангүрүүн айста, гэрбүлэг нэгэ тэнэлсуулаж, ауэч нь хэнгэдгүй? Аа хариун баатар нэг манай ээж болдор ирдэн гэдэг манай агаад моох тэмдэг манай айнаа дандаа гэж гэдэг манай эмэг маа альмаа гэдэг манай өвөг маа сэрсэн дийнтэн гэдэг За тэгвэл одоо гэр бүлийнхэн дээр мэдчилгээ төвшүүлээрэ. Аа ээж та хард шүү ах ихч дээр шүү дүүнэртэй хардан шүү Ах ихчтэй хайртай шүү. Өвөө эмээтэй хайртай шүү. Хайртай гэр бүлийн мэдчилгээг нь сонсоод үнэхээр баярж байгаа хаа. Одоо харин зарим 3 толхоор нүдэн анив шүү заяа. За. 1 2 3. Манай найз зүгээр билег гарч ир. Аа би даа би зүг ирсэн. Гэрөө. Заагаад манай нэвтрүүлэг тавлцсан байлаа. Баяртай. Баяртай. Санаа нь заа. Сайн. Танилцсан чамаг хэн гэдэг вэ? Батэрэд инддэг. Батэрэд хэдэн настай? 4 настай. 4 настай. Өнөөдөр 3 настай. Ямар ямар авьяас үзүүлэх үү? 2 шүлэг. За тэгвэл ингэ дуугаад болоорой. Аха. Начтээ яагаад судал байдаг юм бэ? Нам бол яагаад шоу босдог юм бэ? Яагаад ясансан юм бэ? Төвчин яагаад намаг Тэтэгээ яагаад нэсэ чадды юм бэ? Яагаад ясан санын юм бэ? Хатаар шүлээ шарай? Сара санын дэшу затэн дияна Чинчин зүнө зүндэс үүсэн сүнстэв Модон тогоёж мэл зимс нададлан Өөхөн бачин зүзүүдөв үүс жэдээ завчтэв ма За? Одоо хэрэн гүрүүн айста гэр бүлийн хэнийгээ танилцуулаж Ам ээж нь хэн гэдэг вэ? Мөн атасын манай мөнгө цэцэг Ханаавын? Аа шхээ Адууд гэр бүлийнхэндээ мэнчилгээ төвшүүлээрэ. Аав ээжтэй хайртай шүү гэд. Хайртай шүү аав ээжтэй. Гэр бүлийнхэн мэнчилгээг нь хүлээ авсан баг тийм ээ? Тэглгүй яах вэ? Одоо харин нэг зэрэг 3 толгоор нүдэн ханаа штэ. 1 2 3. Манай найз зүгээр билег гарч ир. Аа би даа би зүг ирсэн. Хаанад манай хүмүүс гарч ирсэн байлаа нэ за байтаа. Байтаа. Сайн мэнэ нэца. Сайн. Адан чи чамаг ин гэдэг вэ? Телефон дэг. Хитнэст та. Тав. Өнөөдөр 3 найзтай ямар ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг. За тэгвэл ихлээд шүлгээ уншаарай. Халынууд нь хаан байна, энэ байна. Хаабига би харж байна, ээжигээ би сонсч байна. Гарын хаан байна, аавыгаа ээжигээ тэмбэрмээ байна. Хөрхөн хамран хаан байна,
Энэ дан хүрэгчнээс айлам үнэртэй бань ярдаг амын хаан бань харуулж үлг үлсмар байна. Одоо 23 настай та дуугаа зоолаад өгөөч. Хаба би наар сурлаад болтуйн ээжэ би наар толгон болтуйн дэлхий дээр зурсанаа дэлхий дээр манцанаар угаа сэжил хоярнаар урд урдаасаа харсанаар. Одоо энэ онцгой таалгаарай. Онцгой таалга уу? Газар таалга нь газар дор гадаж гэр. Төмс. Биш ээ. Хангана. Мөн. Өөр онцгой гоё. Байхгүй. За, онцгой таалгасан байлаа. Одоо хүрээ найдаа гэр бүлийнхнийгээ танилцуулаад. Манай авыг алтан сүх гэдэг. Манай ээжиг цэцэг туяа гэдэг. Манай анаг хурманд гэдэг. Манай нөхөн анаг юм маань хуран заяа гэдэг. Манай өвөх юм маань мөнхөг гэдэг. Манай эмээх юм маань кичин орв гэдэг. За тэгвэл одоо хайр дэгэр бүлэгэндээ мэдчилгээ дэвшүүлээрэ. Ээжтэй таашаавтай таашаа. Хоёрогчтай таартай шүү, өвөөмтэй таартай шүү. Хайртай гэр бүлийн мэнчлэгээний сонсоод үнэхээр их баярлж байгаа хэ, тийм ээ? Бэлгүй яах вэ? Танаа жаатаар нэг гурав тоохоор нүдэн штэй. За. Нэг хоёр гурав. Манай найз зур бэлэг галж ир. Аби, аби, дүүги, бо. За, ингээд авьяаслаг очилт нэвтрүүлэгт оролцсон баярлалаа. За, баяртай. Баяртай. За, баяртай найз удаа. Сэ. А танилцъя. Манай найз хин гэдэг вэ? Тансагмаа. Харин дүүгээ. Дүүгэн хин гэсэн бэ? Харин тансаг. За. Ихчин хэдэн настай? 6. Харин дүүн? 3. За. Өнөөдөр 3 найзтай ямар яваад билдэж ирсэн бэ та хоёр? Дүү шүлэг ансаг. Наад дүүгээ зодоорой. Эмэн хүдээ би алтан мөнгнөөс үнтэй хүдээ би өвөө эмээгийн эрэг хүдээ би өвөл дээрэн усан хүдээ би. Заатай шүлгээ өвшөөрэй. Сүүн цагаан сүтэлтэй мөргмөө сүлт хямаар далбанаа мөргмөө ихийн цагаан сүүнээ мөргмөө энэ очингийн хөв тавландаа мөргмөө хөх мөнгөн тэнгэртэй мөргмөө хөх Монголын төрдөө мөргмөө хүм болон төрүүлсэн эцэг ихтэй мөргмөө хүч дэлхийн амар амгаланд мөргмөө. Заатай дүүгийнхэн нэрээсээ үтэй. Тогод удараа найза. Ивэгэ, ивэгэ, нат нишэрэ, нат тэлэ шухава, намасаа тэлэ, илача галачи, ёдан гэну, ичи би замшик, энгүн ганкан бэну. Хавайду! Тэд чигэм шэрэ. Энэ баку. Та, айсан таадаго. Сар! За, даарай их чин ойлгоо талгараа? Үлгүй байж гүйдэг хүм болгоныг айлгадаг тэр юу ай? Зүгэ! Биш. Салаг! Биш. Бороо! Биш. Сас! Биш. Үүл! Биш. Мангас! Биш. Мөвөр! Мөн. Төппэн. Аанаа дээр биш үү? Оройс хоёроо нэ цаа. За тэгвэл одоо гурван найзтай гэр бүлийнхнийг танилцуулаад аав ээжийн хин гэдэг вэ? Манай аав Төмөр Адар гэдэг, манай ээжийг
Намин дээр гэдэг, манай дүүг нарын тансаг гэдэг, манай агаа жамоох гэдэг, намаа тансагмаа гэдэг. За, одоо дүүгээрээ микрофон ангид дүүтэйг ангид голдоо барьж байгаа. Аав ээжтэй хайртай шүү гэд гэр бүлийнхэндээ мэдчилгээ дэвшүүлээрэ. Хамтдаа. Аав ээжтэй хайртай шүү. Дүү нас хэлээрэ. Аав ээжтэй хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн мэдчилгээг нь сонсоод үнэхээр их баярлж байгаа хаа. Билгүй яах вэ? Одоо хэр намайг гурав толхоор хоёулаа цог нүдэн ани шүү заяо. Чангар ээжтэй. За. Мэн хоёр хоороо. Манай энэ зүйл бидэг гэж аав ээж дүүгээ бо. Мангад манитрууд таарсан баярлалаа танцгоо танд байтээ. Баярлалаа. За мань үнэ цаа. Цаа. За танилцъя чамай кин гэдэг вэ? Бадар шагаа. Бадар шагаа хэдэн настай? 4. Өнөөдөр 3 найзтай ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дүү шүлэг аясаг. За дүү шүлэг авчаарай. Цихэр маннын сонгилсан алсын мара шитэд
зэлгэр сайхан нутгаа сэтгэл багтам харахад үлээж байгаа салхин үнсэж байгаа юм шиг хөршөлт дэж юмгийн гар илээж байгаа юм шиг энэнгийн сайхан санагдахад элэг зүрх минь догдолж осихгүй бай энэ үлмэс хойнод юм бүрхдэг. Ястаа мэт тэмээ тэ? Үлгээж гоё юм шин дуугаад гоё дууддаг бас битбокс эдэг. Аха. Аранацны нэ тавар таалам гэлөө. Тий. Таадгуул тавараа таалгараа. Дээрэ дээша. Дунда дунд цагаан. Доороо азаа буурал. Өрөм. Таваны өрөм нь. Буруу. Оо. Боро. Хөлтөөтэн тарг. Боро. Юу юм тэгэд? Дээрэ дин шар гэдэг нь нөгөө тогооны өрмөн. Дундаа дунд цагаан гэдэг нь нөгөө тогооны сүүн. Тэгэд доороо азаа борлон гэдэг нь тогооны хус мөн. Тэ? Аа, томоотойс хус өрмөн гэж хэлэх байсан юм байна, тийм ээ заа? Тий. За. Яа ч дээ. Өөр таврага юу? Ансар. Бага. За. Азурган дахиа уул өрөө төр өндөс өндг нь хайш өнгөрөх вэ? Өөх. Азурган дахиа өндгөлгүй юу? Зөв. Заримдаа өндгөлгүй штэ. Тийм үү? Тий. Тэр нэг амжилт нь азурган дахиа өндгөлөд уулын дээр өндгөлс бараад шиг амжаа юм чи бол? Өндгөлгүй юу? Хутлаар сүм аатлаар сүм. За. Өөр ансар байна уу? Бага. За. Лам уул өрөл өгсөн чи өсөн хийсэж зүсэн хайш эсгүй. Хайш та хутлаа хийх. Там өсгүй байдаг байхгүй. Ой, одоо нэг лам өсгөө бонго. Өсдөө бай tie. Салхиал талаас нь байдаг бол өсдөө бол тийш яаж. Чи нээж яаж ошоо өснөө хийж яаж. Нээж талаас нь хэрэгтэй нээж яаж шүү дээ, тий? Гү. Одоо л хавцсан байдаг байхгүй тийм ээ? Тий. За. Орон зүгэн оо. Баггүй. Хайш таалгасан баярлаа. Адан гэр бүлийнхээ танилцуулаад аав ээжийн ин гэдэг вэ? Манай аавыг Бата гэдэг, манай ээжийг Даваа гэдэг, манай агааг Ариун бол гэдэг, манай нэг Саран Туяа гэдэг, манай жижиг агаа Баясаа гэдэг. За тэгвэл одоо хайртай гэр бүлийнхэндээ мэдчилгээ дэвшүүлээрэ. Гэр бүлийнхэндээ бүгдээрд нь найртай шүү. Та горилч гэсэн хайртай шүү. Хөө баярлаа. Баярлаа. За гэр бүлийнхэн ч гэсэн бид гурав шиг баярлаж байгаа ах тийм. Тэгэлгүй яг гоо миний бүр зүрх хурд ордон зөглөө. За ингээд одоо ер гурав даалангууд нүдэ нэрээ заяа. За. Нүдэ чагаана штэ. За. Нэг, хоёр, гурав. Араа найз бол бэлэг гарч ир. Аа би таа би түүгий баг. Баярлаа. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа наа. За баяртай. Баяртай. За байна уу? Сэн. Адаа л тийчамаг ин гэдэг вэ? Намайг Ариун гэдэг. Бидний настай. Хоёр настай мүү? Гурван настай. Аа, гурван настай мүү? Ингээч, гурван настай гэдэг чинь ингэдэг байхгүй юу? Аха. За. За. Өнөөдөр гурван настай ямар ямар байсан зүйлх үү? Ахын байна. Дуудаад. Хүлэг байшгүй юу? Өлөг байш нь онцлог таалахгүй. Онцлог таалахын. За тэгвэл эхлээд дуугаад болоорой. За тэгээд хамгийн гоёроо чанга дуулаа шүү дээ. За. За. Тарха мана усгаар хоос тайя мангади эру одон тасны хогон чадахгүй дандай жистүү маг хочноот. Хүпрофонастай хандран нэгцэн игнэр бэгчүүл хаттан царэг бүх хэл чатлараа хардар мангулан намон дулья. Одоо энэ шүлгээ уншаарай. Жи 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 дуу та та
Балчмаар, балчмаар хөөрхөн лөө. Аа. Боосна. Заавар үе. Хаваар үе. Манай энэ шүлгээ заавал гүйцэд цэжлэрээ заая. За. Амлж гэнэ. За. Манай дэ зөв зөв таалах уу? За үсгээ таалгаарай. За нат нат. За таарын гурван найзтай гэр бүлийн нэгэ танилцуулаад манай найз ээж аав нь хэн гэдэг вэ? Батан мандах. Ээж чинь? Батан шуна. Заах их чинь дүүгийн. Ха? Ахих чинь хэн гэдэг вэ? За даа дэгэ заах их чинь хаттай шүүгээ мэдчлээд их хэлээрэ. Аваач энэ сонсоод баярлаж байгаа хэрэг тийм ээ? Наа цай. Одоо намайг гурав толохоор нүдэ чагаалаа шүү заяа. Наа гөрөө. Манай найз зүр дүлэг галж ир. Аав би дүүгээ бог.